Цахим говь төрийн бус байгууллагын дэргэдэх робот урлан маань 2016 оноос хойш үйл ажиллагаа явуулж байгаа. За, бид 4-өөс 6, 7-оос 9, 10 нэмэх гэсэн 3 насны ангилалд 6 түвшний робот суурилсан STEM сургалтын хөтөлбөрийг хэрэгжүүлдэг ийм байгууллага юм аа. Тэгэхээр Ёра хөтөлбөрийн онцлогийг би яримаар байна. 4-өөс 6 насны хүүхдэд зориулсан энэ хөтөлбөр нь роботикт суурилсан STEM хөтөлбөр. За, энэ насны хүүхдийн нас сэтгэхүйн онцлогт тохирсон багаж хэрэглэгдэхүүнүүдтэй. Тодруулах юм бол энэ насны хүүхдүүдийн хувьд гарын жижиг булчингуудыг хөгжүүлэх онцгой хэрэгцээ шаардлага байдаг. Учир нь гарын жижиг булчингуудын хөгжил нь тархины үйл ажиллагаанд нь маш идэвхтэй эерэг нөлөө үзүүлж байдаг юм аа. Тэгэхээр Юара хөтөлбөрийн багаж хэрэглэгдэхүүнүүд, робот бүтээхэд ашигладаг эд ангиуд нь хүүхдийн гарт барихад эвтэйхэн. За, хүүхэд маань энэ хөтөлбөрөөр дамжуулаад програмчлалын хэл буюу энэ компьютер технологийн хэл, кодингийн талаар үндсэн ойлголтыг авдаг. За, түүнээс гадна 21-р зууны залуу иргэдийн заавал эзэмших ёстой багаар хамтран ажиллах, бусадтайгаа идэвхтэй харилцах, бусдыг ойлгох, за бүтээлчээр сэтгэх, тэгээд асуудлыг бас бүтээлчээр шийдвэрлэх гэх зэргийн маш олон төрлийн дотоод зөөлөн ур чадварууд хөгждөг ийм давуу талтай хөтөлбөр байгаамаа. Агуулгын хувьд сонирхолтой, багаараа хамтарч бүтээх ийм даалгаврууд, челленжуудтай. Тэгэхээр хүүхэд сургуулийн өмнөх насны хүүхэд ялангуяа сургуульд орох сайн бэлтгэлээ манай робот урлан дээр хангадаг гэсэн үг юм аа.